Та бүхэн цаг үр төлбөрийн дараагийн хэсгээр хүлээ аваарай. Төрийн 167 үйлчилгээг цахимаар хөргөх боломжтой болсон талаар бид өмнө нь мэдээлж байсан. За гэвч цахим үйлчилгээг нэвтрүүлэхэд төлбөрийн хураамжийн асуудал дээр гацаа үсэд байгаа юм байна. Энэ асуудлыг өнөөдөр ерөнхий сайд лав гариг бүрт болдог шийдлийн цагаараа холбогдох албаныханд шийдвэрлэх өргөглөө. Төрийн үйлчилгээг авахад тодорхой хэмжээний хураамж төлдөг. Монгол банкны тухай хуулиар тухайн үйлчилгээг үзүүлэхэд банк 1% шимтгэл авдаг. Хэрвээ 1000 төгрөгийн үйлчилгээ үзүүлсэн бол төрийн санд төвлөрдөг. Гэтэл цахимаар болон түүц машинаар зарим үйлчилгээ үзүүлэхэд мөнгөний төлбөрийг авах боломж бүрдээгүй байгаа талаар мэдээллийн технологи шууд харилцаа холбооны газрын дарга Жадамп ерөнхий сайдд танилцууллаа. Ерөнхий сайд сайхан билэг төрийн сангийн даргаыг энэ үеэр өрөөндөө дуудаж асуудлыг харилцан ярилцаж уялдаа холбоотой ажиллаж шийдвэрлэхийг үүрэг болгосон байна. За төлөвлөгөө ёсоор энэ оны 10 дугаар сар гэхэд и засаг цэг MN вебсайтаар дамжуулан төрийн 167 үйлчилгээг шуурхаа хөрөхөд анхаарлаа хандуулж ажиллахыг ерөнхий сайд сануулсан байна.